болж байгаа хэсэг байгаа. Тэгээд залуучуудаа одоо 3 дугаартайгаа үйлдэл болж байна. Та нар надтай нэг үрээдэр хичээлж зургийг хэлцээ. Яаж хүчтэй уран бүтээл хийх вэ? Энэ сургуулийн яаж урсан хөгжүүлэх вэ? Тэр Германд, Италид, Францад тэр Бельгиэс ч зарим хүн байх шиг Америк юу болоо яагаад вэ? Тэндээс яа чи юу сураад ирэв? Манад юу дутагдтаа байна? Та нартайгаа ярилцъя гэж. Ирэхгүй. Сайхан хөдөв мөлөв байна. Би бүр эртээд хэлсэн. Яг оройн ганц аяар пэ үү л да. Тэгээ ярил та. Салхин даруул гараа их та. Яа тэгээ. Хүний хийдгүй юм гэж чам. Тэр нь тэгээ хэмжээтэй байх шүү. Өнөөдөр бид нар өөрсдийнхөө давуудлыг өөрсдөө бий болгохгүй бол болохгүй байна. Би нэг ч анаа сайхан хөгжүүлчин залуучууд байгаа, сайхан хөгжүүлж байгаа залуучууд байгаа. Гэхдээ бид нар дуурийн театр дээр очиод одоо гайхамшиг үзүүлэх тоглолт өнөөдөр хийгээгүй л байна. Тэр зэрэгтлч хаана байна? Тэгэл тогцохоо нууж ийнэ гэж өөрөө баахангүй байл ядраал. Юу нөгөө гайхамшиг үзүүлэх нөгөө билээд мэлээд гэж баахын болоод тэгэл орж ирсэн хүмүүс нэгдүгээр ангид дуус хараалгад шаал 3 ангид хэзээ тоглож байгаа. Тэгэл дуурийнхын яагаад хүмүүс тийм хийхгүй байна? Филармоникийн яагаад хийхгүй байна? Бид нар үзэгчтэй нэг бэлдээгүй. Хоёрт бид нар өөрсдийнхөө давамтлыг хараад байна шүү. Төсвөө ямар ч төсөл одоо хөөцөлтэй байна. Дээрээс нь төсөл хөтөлбөр хариуцсан хүнтэй болъё. Энэ хоёр заалыг баг гэж болоод явах юм. Энэ шумын клуб шиг хөшмөшгөө наач хайцаа акустик залтаа байна. Тэр хоолтын залыг бүгд супер болгоё. А тэгээ одоо жинхэнэ энэ дээрээ жинхэнэ одоо мэрэгжлийн хөгжлөөр үзүүлдэг болно л доо. Тэгээ тэр гадаад хэрэгцээ төсөл хөтөлбөр энэ тэр маркетинг энэ тэр нийлээд энэ нэгэн сайдуд тэгээ энэ олон улсын байгууллагуудад танилцуулаад үзүүлээл. Тэгээ манай элитүүд гээд том хүмүүс бай. Мөнгө яах вэ гэдэг ба тайны хэрэгслийн хүчмэрэг нь танд олонсож байгаа. Гэх мэтэр ингээд энэ нэг заалантай баг гэж болохгүй энэ нэг 2-300 суугаад хойдлогоо заавал 2-300-аар шалтгаатлаад яах нь. Урдлын хэсэг өөр их сайхан 50 суугаад үздэг. Яг тийм нэг кофе захиалаад ууж байдаг. Нэг 50 грамм коньяк уугаад уулсан чи яах вэ? Мөнгөө төгсөн юм чи. Тэр зөвхөн судалтаа болгочоод жоох өндөр үнээр тоглоё л доо. Эхнээсээр ирээдүгээ бид нар өөрсдөө хөтөхгүй бол бидний ирээдүг хинч хөтлөж өгөхгүй. Манай сайн хөгжимчин залуучууд гадуур хүмүүстэй нийлээд ажиллаж байна лээ. Би мэдсэн баард л тоглож байна шүү дээ. Тэг юуныг барьснаа л гэдэг юм. Яг нь 5 төгрөг олгож байгаа. Би тэрийг ойлгож байна. Тэгэхээр өөрсдийнхээ гараар өөрсдөө ордоо төлөвлөгөө тавиад хугацаатаа тавиад яаж олохыг яаж биелүүлэхийг хамтарч тэгээд өөрсдөө бүтээх юм та. Сүүлд Монгол Улсын консерваторийн заалд хурцрээ тоглох нэр хүндийн хэрэг болголоо. Тэгээд дутуу боловсруулсан хэдэн хөвгтэй энэ таварж байгаа тодлуулах гал энэгээр нэг хэрүүл зодоо болж байгаа. Энэ баг баг ангитай ангийн тодлуултуудыг хийх чийл та. Тэнд нэг эцэг хүүд нэг 30-40 хүн сууж байгаа заалууд энэгээр байна шүү дээ. Баг заал гэдэг. Энэ заалаа болгох харин сайхан засаж байгаа. Үнэхээр одоо төвшин мэрэгжлийн өндөр төвшингийн сайхан заалуулах ёо. Тэнд өөрийнхөө ур чадварыг үнэхээр гайхуулаа. Тэр нь интернетээр дэлхийн нийтэд цацагдж байгаа болохоо. Тэгэхгүй бол хэцүү үед бид нар амьдарч байгаа шүү. Яг үүнд. Бид нар карнек халд тэр болгон ур чадвар тоглоод байж чадахгүй. Маш их дэлхийн том сүлжээ зочд буудлуудад дэлхийн том төгөлтөг ур чадвар тоглож байна. Тоглож байна гэдэг нь програмын хийцэн юм. Тэр төгөлтөр орчин эзэнгүй юм шиг хэлсэн. Тэдний тоглосон тэдэн оны Карнеги холлын тэд тоглосон гэж явж байгаа хөөхгүй. Одоо яах вэ? Би тэнд очиж тоглох гээд намайг авч үү хэлчихв. Тэрэнд олноо бид нар өөрсдөө эхлээд хөл нийлүүлж авах ажиллах гэж үзье. Би бол морин хорын хүнтэй үндэсний хөгжмөр хүн. Тэгвэл энэ морин хорын боёнд би дэлхийн 30 гаруй 80 гаруй удаа явсан юм шиг. Үтсэн очиж их юм үтсэн. Тэгтээ би дандаа дотроо бид нар яагаад юу хийж чадахгүй гэдэг асуултыг дандаа асууж байдаг.
Ийм учраас одоо манай залуучуудын клуб нүү юу гэнэ үх сайхан хүчтэй гарчрах болт би найдаж байгаа. Бидний зүүлж байгаа нэг номер байна уу? Нэг хөтөлбөр байна уу? Нэг цагийн концерт байна уу? Зүгээр гайхамшигтэй хэрэгтэй. Гайхамшигт 200. Нэг нь философи тоглолт их. Юу санааны тоглолт их. А нэг нь бол мастерс тоглолт. Мастерс тоглох бол ямар ч төвшингийн хүнийг өөртөө татдаг. Тэр хөгжмийн боловсролтой нэг ш татна. А тэр хөгжмийн дуу болтой нэг ш татна. Яагаад бид нэр юм хэлэхгүй вэ? Өөрөө пэт болчихсон ш. Бид нар мөнгө хэрэгтэй. Зах зээл. Мөнгө авахын тулд хоёр янзаар үзье. Нэг нь төрөний хэлдэг философийн тоглолт хий. Төвшин өөр хүмүүсийг амсаж байгаа. Жохон өндөр мөнгө авъя. Нэг нь бас бидний нэг зорилго байх ш. Ард түмэндээ өөрчлөх. Тэнд бол мастерс сууж байна. Тэгвэл тогтсон мөнгөний бас авъя. Өөрийн периодтэй болъё. Гэх мэтээр одоо бид нарт өмнөө тавьж байгаа хийх гэж байгаа ажил их байна. Тэгээд би бас зарим багшлар маань нөгөө цаг төрүүлээ дууссан. Одоо ингээд ирж байна гэсэн учраас ингээд багшлар маань ирж байгаа цаг ч болж байгаа шиг байна. Ингээд товч мэдээлэл хэрэгтэй юм байна. Ер нь бол мэдээлэл дутмгаас болоод эн тэнд янз янзын өөрлөлт хардлт үүсдэг. А зарим нэг болох болохгүй үг очоод нэг газар жижигхэн байж ирсэн. Ингээд томрддаг. Тэгээд эзэн бийгүү тийм үг эзэн болж чаддаг. Тэр нь мэдээлэл дутуу бүхэн захиргаал болдог. Тэр нөхөр тэгсэн байх. Гэхдээ нөгөөх нь тэр нөхөр тэгсэн гэж хэлээ шүү дээ. Гэхдээ ингээд хүмүүс итгэлцэл байхгүй болчоод хамтын үйл ажиллагаа байх болчихно. Хамтын үйл ажиллагаа байх болчоод хөгжил дэвшлиг гэдэг нь алга болчих юм аа. Тийм учраас одоо бүгд бие биендээ итгэлцэж нэг хүн бүгдийг нэгдэж төгсхөн гэж хааж байхгүй. Хамтын хүчээр нэгдэх юм бол олон хүний хүч олонгоо талаас нь болчихдог гэсэн. Тэр хамтын хүчээр бол бид нэр юугч байгуулж чадна. Энд бол би эргэлзэдэггүй. Тэгээ өнөөдрийг энэ танилцуулга гэдэг юм уу тавч байгаа би юмс ингээд юм төрлий. Нэрсэн дээр миний лекц гэдэг. Лекц гэдэг үсцэн ч болно. Юуны захирлын төлөвлөгөөнд нь ороогүй. Тэгээд яг уу цаг гарахаар сайн байна. За ингээд энэ удаагийн энэ танилцуулга гэдэг юм уу бүтсийн урчсан өндөрлий. За манай багш нар одоо нөгөө их хурлын гишүүдийг дэгдэх юм биш. Санал хураа боллоо шүү. Өрөөндөө юунда зааландаа суглаараа гэдэг шиг одоо ингээд ёслолын үйл ажиллагаа ингээд эхлэх болж байгаа учраас хүмүүсээ дуудаа. Тэгээд ер нь бол одоо эхлэх бол ингээд шин шин боломжууд нэгдэж байгаа. За Монгол улсын консерватор улсуудаа тэгээд боловсролын байгууллага болсоо болдуулаад бид дотоод эрдмийн зөвлөө байгуулах хэрэг болсон. За эрдмийн зөвлөлт бол Монголын толгойлох эрдэмтэн мэрэгдлийг урьсан. Тэр хүмүүс хүрэлцээ маань хүлээж аваад ирсэн. Ирээд амжилттай ажиллаж байгаа. Би холцуулах гэж байгаа. Чи 20-д хүнээс сүрдэж гарч ирсэн. Гаднаас одоо очиж байгаа 6 7 хүн байна да. 6 хүн. Ариунаас гэх мэт одоо манай хүн болсон. За тэгэл та нар харалтаа. Боловсрол сайн шинжлэх ухааны сайд байсан. Шинжлэх ухааны академийн тэргүүнд ерөнхийлөгч активч хүн манай бидний зүг байж. Аргивын олсон л тоос. Та өөрө тушаал харагчаад цутаа гал болчих болохгүй шүү дээ. Та одоо энэ босгот нь та бас тусдын бол сайхан сэтгэлтэй байх. Тэгээ өөрөд. За соёлын аймаг яг энэ соёлын чиглэлийн удирддаг байсан Баатар цогцоо. Герман бас доктор болсон шүү дээ. Калорны. Тэр сургуулийг байгуулсан. Тухайн үед бол улсын бодлого гэсэн тийм ээ. Энэ дунд сургууль байх юм байна. Тэр нь одоо өнөөдрийн консерватор болохгүй юм байх юм байна гэсэн тухайн үеийн бодлогоор ингээд тэнд байгуулагдсан болохоос биш. Тухайн хүмүүс тэнд байгуулагдсан. Төр байгуулсан юм шиг. За энэ л ихэрлээ 160 гэдэг юм байна тийм ээ. За энэ доктор гэхээр бид нэр хандахгүй шүү. Манай хөгжмийн судлалын яг өөрөө хөгжмийн хүн гарч ирэх дээр судалгаа хийсэн дараа анхны юм байна.